Κάνω σε αυτό το ενέργο. Κομποσάρα μου δείτε, κομποσάρα μου δείτε. За ингээд бүтгдэг байсан бүгд маань ингээд алхдаг болсон байна. Хэр удаа хугацаа тэмдэглэж байгаа вэ? Өдрийн хэдээр хэрглэж байгаа вэ? Сайн байна тий. Одоо бол өөр аюу дуртай бас хэрглэж байна. Ямар хөөрх юм. Хин гэдэг үгтэй бүгд нэг юм. Амиэрт 4 настай. За ингээд 4 настай амиэрт маань 4 нас хүртэл мөлчөөд одоо алхдаг гэсэн. За анаа дээр өрөө дэр. За нааш анаа дээр өрөө алхаа дэр. За тийм аа. Ямар хөөрх юм бэ. За